Сайн байцгаана уу? За, Мөнхжаргал гэдэг би TVS Cruise компани брокер. За, өнөөдөр Япон болон Монголын хамтарсан фестивал дээр ирсэн байна. Одоо хэдүүлээ явж тэдэн асуулт асууж гарын бэлэг бэлгэлцгээе. Манайх TVS Cruise гэдэг үнэт цаасны компаниас явж байгаа байхгүй юу? За, тэгээ танаас одоо нэг хоёр асуулт асууя. Та тэгээ зөв хариулах юм бол манайхаас мэдээж гарын бэлэгтэй байгаа шүү. За, Япон улсын хамгийн их хүн амтай хот нь аль хот байдаг вэ? Токио. За. Токио. Яа, за, зөв, баяр хүргэе. Токио. За, мэдээж энэ бол ойлгомжтой. За, тэгвэл Токио хотоос өмнө Япон улсын нийслэл аль хот байсан бэ? Кёото. За, зөв байна. Нагасаки байсан биш үү? За, юу нь болохоор өмнөх хот нь болохоор Кёото хот нь байсан юм биш үү? За, тэгвэл хамгийн сүүлд хэдэн онд Япон улсад Олимп болсон бэ? 20 онд, 21 онд болсон, 20 онд гэж байгаа. За, зөв байна, баяр хүргэе. За, дараагийнх нь болохоор Япон улсын мөнгөн тэмдэгт юу вэ? Yen. За, мөнгөн тэмдэгтийн одоо нийт арилжаагаараа хэдэд ордог гэж бодож байна дэлхийн мөнгөн тэмдэгтүүдээс? 10 хавьцаа болов уу? За, яг үнэндээ жоохон дутуу үнэлж шүү. Японы йен 3-т ордог юм байна. Эхний там овд ордог байлуу дээ. За, ер нь бол зөв байна. За, 3-т ордог юм байлээ. За, эхнийх нь болохоор доллар, евро Тэгээ ар талаас нь йен ордог. За, өөртөө болон ойр хавьдаа ч гэсэн хөрөнгө оруулалт одоо хөрөнгө оруулагч болоорой гэж хүсье. За, тэгээ энийг гадуурж байгаа шүү. За, баярлалаа. За, тэгээд ер нь цаашдаа хөрөнгө оруулагч болоод ач зээ нартай ч гэсэн суралцаарай. Тийм. Аха. За, баярлалаа. Цаашдаа хөрөнгө оруулагч болоорой. За. За. За, баярлалаа. За.